221 304-оор энэ бүтээгдэхүүнүүдийг аваагүй за юу. Энээс бүр нэг дахин хямдхан авсан. Гурван бүтээгдэхүүн үнэгүй авах хэрэг гээд гараад ирсэн байхгүй юу. Тэгээ дараад орсон чинь яг үнэн юм болов худлаа юм болов гэж нэлээн би бодсон. Тэгээ бодож бодож байгаад би эхнийхээ ямар ч гурван бүтээгдэхүүнийг бол үнэгүй авахыг би сонгосон байхгүй юу. 110 мянган төгрөгөөр дахиад бүтээгдэхүүн сонгох юм бол энэ гурван бүтээгдэхүүн чинь үнэгүй болж чамд ирнэ гэсэн байхгүй юу. Үлдсэн тэгээ 110 500 төгрөг шүү дээ. Тэр үнэнд нь тохирсон бүтээгдэхүүнүүдээ сонгоод аваарай гэсэнсэн байхгүй юу. Энэ жижиг шижиг бусад бүтээгдэхүүнүүдийг нь болохоор багтаагаад захиалаад тэгээ нөгөө 310 804 болсон гурван бүтээгдэхүүнүүд би үнэгүй энэ Temu-гээс авсан. Тэгээд энэ бүтээгдэхүүнүүд нь шүү дээ тий 7 хоног дотроо надад хүрээд ирсэн за юу. Аймар хурдан хүргэлттэй. Ямар ч надад бол асуудал ерөөсөө гарсангүй. Хүмүүст яах юм? Та нар нөгөө нэг бүтээгдэхүүнүүдээ зөв сонгоод өөрт хэрэгтэй, тэгээ чанартай хүмүүсийн бас сэтгэгдлүүдийг.